За, үзэгч та бүхэнд оройн мэндийг хүргэе. За, студид ээлжит нэгэн шинэ зочин ирсэн. Алтан дөрөнд Монгол компани захирал Ганболд гэдэг хүн. За, ерөнхийдөө автор нь бол үндсэндээ энэ ардчилсан эрх зүйт төр нийгэм улсад за анхны бараг одоо томоохон хонгилоор маш бодитой чиргүүлсэн хүн л гэж би ойлгож дүгнэдэг. Одоо улс төр бизнесийн ямар карьер байдгийг тэр болгоноо ингээд өсдүүлээд орцсон нэг ийм нөхцөл байдал. Монгол улсын хууль зүйн сайд болсон. За, Монгол улсын ерөнхий прокурор асан дорилогч болон за түүний үүсгэсэн сүлжээ гэж хэлнэ дээ. За, үүгээр орсон хүн л гэж ойлгож байгаа. За, хэрэг явдал анх юунаас болоод хэзээ яаж эхэлсэн юм? Тий, би тухайн үед Алтан Дорнод Монгол гэж компаниг 11 оны 9 сард худалдаж аваад, энэ чинь Монголын төр мөрийн компани биш үү? Энэ чинь хувийн хэвшлийн. Оросын холбооны улсын иргэн байлуу те? Тий, Орос эзэнтэй байсан компани, асар их татварын өртэй, асар их аж ахуйн нэгж банкны өртэй. Тэгэл яг тооцоог нь хийж байгаад Та чи өртөө нь авсан байдаг. Өр мөртөө нь авсан байсан лицензүүд газрын баялагт байгаа одоо нөөц нь бол тэр өрийг дараа цаана ашигтай гарна гэсэн бас нэг хийсвэр тооцоон дээр бас харьцангуй залуу байсан. Тэгэл нэг эрсдэл хийгээл давхиж орсон. Эргээд бол ийм хэмжээний хүнд улс төрийн нөхцөл байдал дарамт шахалт бол ирнэ гэж би тооцоолоогүй шүү дээ. Тэгээд нөгөө тэр цаг үеийн чинь бас тодорхой хэмжээнд бас нэг тийм нэг ардчиллынхан гараад ирсэн, ардчилсан нам одоо бас тодорхой хэмжээнд нөгөө бизнесмен хүнийхээ хувьд нэг арай нэг өөр сэтгэлгээтэй байсан. А гэтэл энэ нөхцөл байдал шал өөр байсан. Тэгэл энэ чинь хууль хүчний байгууллага нь шал өөр дүр зураг гаргаал, шал өөр их байдлаар хандаал. Энэ дээр бол одоо миний хувьд ч гэсэн маш хүнд байсан, хэцүү байсан. А гэхдээ ямар ч байсан нийгэмд нэг тодорхой хэмжээний бусдаа бас нэг энгүүлээд иж болохгүй гэдэг талаас нь л үлгэр дуурайл үзүүлэх гээ бас тодорхой хэмжээнд дуугарч ирсэн. А энэний эсрэг талд нь мэдээч хэрэг дахиад сөрөг юм явна шүү дээ. Нөгөө тэр өөрсдийнх нь хөнжлийг хуулуулсан улсууд ч юм бол зөрүүлээд дахиад өөр үлгэр зохиож өөрөө өгчөөд энэ тэр гэдэг. За, өөрөө өгсөн ч гэдэг юм уу? Эсвэл өөрөө тэр бараг айгүй сайн Монгол улсад татвараа төлөөд айгүй сайн байж байсан Оросыг дээрэмдсэн ч гэдэг юм. Бүр ингээ бүр эсрэгээр нь түүх зохиож эхэлж байгаа. Хүн байхад асуудал нь олдно гэд одоо тийм мэргэн мундаг алдартай үг ч байдаг. Тэгэхээр мань бичиг улсууд бол ямар нэгэн өө олдсон шүү дээ. А янз янзын тийм харилцааны асуудлаас үүсэхгүйгээр зүгээр л юм хүн болгон дээр очиж исэн тийм одоо тэр нөгөө мафчсан агуулгын хандлага юм уу тэр? Тий, тэгээ яг нь тухайн үед би бас 2006 онд Дарханы төмөрлөгийн үйлдвэрийг удирдаж байсан. Тэр үйлдвэрийг би удирдаж байхдаа одоо Монгол улсын бүх тэр 3 жилдээ бол байгаагүй хамгийн их татварын төлдөг, урд өмнө хэзээ төлж байгаагүй. Надаас хойш болон надаас өмнө тэр үйлдвэр хэзээ ч тийм ашигтай ажиллаж үзээгүй. Би байхдаа тэр үйлдвэрийн өнөөдрийн одоо тэр мундаг одоо шуналтай улсуудын нүд нь унаад байгаа хамгийн том Монгол улсын төмөрийн хүдрийн нөөц төмөртэй хусдуул одоо тэр орд газрууд төмөр толгой гэдэг энэ орд газруудыг би санаачилж энэний төлөө идэвх зүтгэлтэй тэмцэж жагсаал цуглаан зохион байгуулж энэ төрийн сайд дарга нартай ойлголцож ингэж тэр төрийн үйлдвэрт эргүүлж авчирч ирсэн. Тэгээ тэр үедээ хүртэл Ганболд хэрэг холбогдсон гээл. Тэр үйлдвэр чинь өөрөө ингээд шал өөр замаар нөгөө худалдаа өгшийн харьяанд очиход нь би тэрийг эсэргүүцсэн. Тэрний шанд нь над дээр ийм юм эхэлсэн. Тэгэнгүүт энэ талаас нь дахиад эн чинь ийм нөөцтэй ийм алтны хувийн компани авч байгаа юм чи энэ дээрээс нь дахиад ажиллая гэдэг ийм дахиад нэг өөр эрх хууль тань руу ирэх сувгууд бол олон байсан юм шүү дээ. Тэгэлгүй яах над дээр чинь ийм олон сувгаас дайралт орж ирж байгаа байхгүй. А би чинь тийм нэг улс төрийн хамааралтай айхтар мундаг ард тал мартал нэг айхтар сүртэй намын аль нэг том намын бүлэглэл мүлэглэл харьяалагддаг болохоор чи тиймэрхүү юмд өөрөө бол бас тийм дархлаа муутай цохилт амархан аваад. Яг хуу нэвт орж байгаа юм л та. Тэгэл тэрэн дээр чинь тэгэл өөрийнхөө байгаа өгөгдлөөрөө л тэмцэхээс өөр ямар ч арга байхгүй. Бүлэглэлийн юм уу энэ том эрх мэдлийн системийн өөдөөс дуугардаг хүн байгаагүй шүү дээ. Ер нь дуугүй хүлцэн тэвчээд хүлээн зөвшөөрөө явдаг байсан. Анхны том тесрэлт тэр байлээ л дээ. Миний санаж байгаагаар бол нэг 5 сая орчим Америк доллар тухайн үедээ яригдчихсэн. Тэгэд энэ мөнгөнийхөө асуудлыг та шийдэж авсан уу? Ер нь ямар нөхцөл байдалтай байгаа вэ? Одоо авсан бол ямар дүнгээр авсан байдгийг, яагаад та ер нь анхнаасаа тэр мөнгө шилжүүлэх болчихсон юм бэ? Ер нь бол ийм албан бус шаардлага тавиал ийм мөнгө өгч байж одоо бизнесээ хийх хийн амьд явна гэдэг нэг иймэрхүү л нөхцөл байдлыг тулгаж ирсэн. Тэгээ би өөрөө хоригдсон байсан. Тэр хүн өөрөө тулгах уу эсвэл одоо дундын тэр Яг дундын зуучлалаар нь ч явна, ах дүү төлөөллөөр нь ч явна. Тэгэхээр чинь энэ чинь тийм нэг далд нөхцөл байдал дээр ийм янз янзын шахал дарамтууд орж ирээд, а энийг чинь нотолж байгаа баримт нь бол намайг аваачиж хорьчихож байгаа. Таныг хэдэн сарын хэдний өдөр хорьсон юм? Ямар тогтоол үндэслэсэн байдгийг? Оо, тэр нь хөгийн юмнууд байгаа мó. Тэр чинь одоо нэг төрийн өмчт компани аль бүр одоо амбасын үед удирдаж байхдаа үр ашиггүй ажиллуулсан энэ тэр гэдэг нэг юм нэг бүр нэг утгагүй юмнуудаар одоо яагаад холбож Тэр чинь та үр ашигтай ажиллуулж исэн болоод одоо өөр худалдаа хөгжлийн банкны ч юм уу шунлыг хөдөлгөсөн байх юм шүү. Үр ашигтай үр ашиггүй алдаа оноо гаргасан үгүй нь бол бүгд тэр чинь ингээд нөгөө төрийн өмчт компани бол төрийн өмчийн хороо сангийн яам хоёр дээр бүх тайлан тэнцэл санхүүгийнх нь баримтууд байж байдаг, аудитлэгдэж байдаг байхгүй төрийн өмчийн компани гэдэг чинь. Тэр утгаараа тэр чинь байнгын хараат байдаг, байнга хяналтанд байдаг. Энэ ер нь танд одоо тулгаж исэн тэр хөгийн гэж яригдж байгаа одоо тэр зүйл заалт гэж юм уу үндэслэлүүдийг нь нэгтгэхээр танд ер нь ямар ял тулгаж исэн тухайн үед? Намайг би тэрийг ёстой сонсож байгаа. Сүүлд тэгэл бас зөрчилдөөд болохгүй байна гэл намайг чинь сүүлд нь дахиад хорихдоо бүр хамгийн хөгийн 29 сая төгрөгөөр одоо санхүүгийн тайлан балансан дээрээс 29 сая төгрөг дутаасан гэдэг ийм хэргээр намайг дараагаар нь одоо намайг чинь хэд хэд ингэж хорж байгаа шүү дээ. Тэр сүүлийнх нь нэг хорилтон дээр бол бүр 29 сая төгрөг. Одоо энэ Дарханы цагдаагийнхан мэдж байгаа. Дарханд намайг хорж явахдаа 29 сая төгрөг. Гэхдээ би бүр гайхаад 290 сая төгрөг барьцаанд нь тавьчихъя. За. Тийм, хууль шүүхийн байгууллагын бол гол зорилго бол одоо хохирлыг барагдуул. Тий. Тэгээ энэ бол алга болсон байх үндэслэл яг бол над чинь эцсийн дүнгээр тайлангийн аль нэг одоо санхүүгийн тайлан дээр аль нэг тийшээ гүйтсэн л байх. Тэгээ яхаа зүгээр нөө шалтаг хэрэгтэй шалтгаыг бүх талаас нь хайгаал зохиогоод босгоод идэм байл л тий. Тэгэл дараагаар нь бол мэдээж хэрэг тэгэл нэг мөнхийн нэг компани дээр татварын шалгалт ордог, мөнхийн аудитын шалгалт ордог, мөнхийн мэргэжлийн хяналтын шалгалт ордог нэг ийм л нүүр нэг алахгүй ч гэсэн хамраахгүй гэдэг шиг ингээд. Тэгээ энэ нь бол өөрөө манай өөрөө бизнесийн орчны хамгийн балиар, хамгийн утгагүй, хамгийн ардчилсан бус, хамгийн энэ хогийн юм бол энэ байхгүй. Одоо тэр социализмын цаг үеэс нь авахуулаад өнөөдрийн цаг үе хүртэл бол одоо том хэмжээний энэ одоо бүр одоо системийн төрийн бизнес рүү оролцоогүй ч гэсэн энэ нь бол зах зээл дээр бол одоо бүх энэ цаг хугацаанд л амьдарч ирлээ. Үндсэндээ одоо 36 7 жил энэ зах зээлийг бол яг өөрөө дотор нь оролцож явж ирсэн. 2000 магадгүй 9 он хүртэл энэ хууль хяналтын байгууллагууд, энэ хууль хүчний байгууллагууд бол харьцангуй бас нэг тодорхой хэмжээнд хэдий ар өөрийн хаалга, тодорхой хэмжээнд нийгмийн шүүмжлэл байсан ч гэсэн магадгүй 50-аас дээш хувьдаа бол бас нэг хуулийг баримталдаг, ёс зүйг баримталдаг байсан болов уу гэж би нэг жоохон голчтой байсан байх гэдэг чинь тийм. Энэ бол нэг 2009 он хүртэл байсан байх гэж би боддог. За. Хүн бүрийн л найдаж байсан хүн одоо ардчилсан ерөнхийлөгч гарч ирлээ шүү дээ үндсэндээ. Хувийн хэвшил, хувийн эд хөрөнгө бүх юм руу одоо энэ хамгийн их одоо хамгаалсан ийм одоо ерөнхийлөгч гарлаа л гэдэг тийм ойлголт бол байсан. Энэ бол ганцхан надад биш бүх хүмүүст л байсан байх. Тийм л ойлголт байсан. Нэг талдаа нэг тийм нэг коммунист, хуучин консерватив одоо ийм нам мам чинь дарагдаад нэг тодорхой хэмжээний юм ардчилсан ерөнхийлөгч. А гэтэл энэ маань нөгөө яг бодит байдал дээр бидний хүсэж исэн ардчлал ч биш, бидний ойлгож исэн хүний эрх, эрх чөлөө, хувийн хэвшлийн одоо давамгайлсан, одоо хувийн эд хөрөнгийг хамгаалсан тийм нөхцөл ч биш. Үндсэндээ энэ чинь нэг тийм мафийн шинж тэмдэгтэй юм болоо явцсан шүү дээ. Одоо энийг бол надаар хэлүүлэлтгүй бизнесийн ч бай, төрийн ч бай бүх л хүмүүс мэдж байгаа. Тэр үед яг л нөгөө манай яг нийгэм эдийн засаг дээр их тийм том яг эргэлтийн цаг үе эхэлсэн. Уул уурхайн их том цикл эхэлсэн. Монголд яг уул уурхайн том их мөнгөний төслүүд хөдлөөд эхэлж байгаа үе байхгүй та тийм. Тэр лүү бүх улс төрийн хүчнүүдийн одоо фокус хийдэг. А гэтэл яг тэр 9 оноос эхлээд энэ Оюу толгой ч гэдэг юм уу, таван толгой ч гэдэг юм уу. Үнэхээр маш том том энэ дотоодын нийт бүтээгдэхүүн өөрөө 10 20 дахин нэмэгдэх хэмжээний ийм том огцом хугарлын цаг үе гарч ирсэн. Огцом аймаар их тийм боломжин дээр гарч ирээд одоо барьц алдаж их сонин болсон уу. Тэгээд ямар ч байсан энэ бүх юмыг өөрсдөө тогтоож авах, энийг удаан хугацаагаар хянаж өөрсдийнхөө эрх мэдэлд байх зорилгоор бодол нь төрсөн үү. Хууль хяналтын байгууллагыг бол одоо бүгдийг. Шууд ийм шууд хамаарал, шууд ийм мафийн хүрээлэлд оруулж эхэлсэн. МАП-ыг тэгэхээр төр байгуулж бас болдог юм. Гэхдээ тэгэлгүй яг энэ чинь үнэндээ энэ мафи чинь мань үтийн зүгээр доогуур бизнесмэнүүд байгуулъя гэвэл энэ чинь дороо даруулна шүү дээ. Нэг хэд хонолгүй, нэг сар бололгүй нухчлал даруулна. Нөгөө хулгайч гэдэг хүн чинь зүгээр нэг юм нэг нуугдаад гудамжаар явж байдаг юм уу, нэг хутга мутга барьсан хүн биш, энэ чинь погоонтой, мөрдөстэй, тамгатай, тамгатай, эрх мэдэлтэй. Тэгээд эвгийн хуулийг урдаа барьчихсан. Тэрийг яг өөрийнхөө тааламжаар өөртөө тааруулж, захиалагчтай тааруулж эрүүгийн хуулийг тайлбарлаж өгдөг. Тэрийг хянадаг прокурор нь бас яг тэрэнд нь тааруулсан хуулийг өөрсдийнхөөрөө тайлбарладаг. Тэрэнд нь зориулагдсан шүүгч нар нь яг тэр хуулийг бас өөрсөндөө тааруулж тэрэнгээр хүнийг ялж шийтгэдэг. Оргил үе нь аль вэ ер нь? Одоо нэг 12 он моноос л яг жинхэнэ эхэлсэн. Энэ бол нөгөө эхлээд эд нар чинь шууд эхлээд шууд тэр өдрөө маргаашаас нь хийж чадаагүй. Тэр хооронд энэ чинь боловсруулалт яваал. Боловсруулалт явагдаад шүүхийн даргыг, ерөнхий шүүгчийг өөрсдөө тавих. Одоо Монгол улсын ерөнхий шүүгч гэдэг хүний чинь одоо зүгээр нэг банкны эзэн, нэг тийм нэг ганцхан наймаачин, нэг тийм боловсролгүй зүгээр нэг тийм нэг худалдаа хөгжлийн банкыг нэг хулгайгаар луйвраар авцсан нэг одоо Эрдэнэ билэг гээл одоо тэр хүн жишээлбэл Монгол улсын дээд шүүхийн даргыг тавьдаг байсан шүү дээ. Би тухайн үед ярьж байсан хүмүүс итгэхгүй л байсан. Гэхдээ мэддгүүд нь мэдээд л сонсч л байсан үнэн гээд. Тэгээд тэр хүн өнөөдөр тиймдээ өнөөдөр төрийн мөнгөөр төрийн хамгийн том үйлдвэрийн 49%-ийг авч ирсэн. Тэр хүн төрийн 100% өмч Дарханы төмөрлөгийн үйлдвэрийг үнэ төлбөргүй аваад буцаагаад төрд нь барьцаанд тавиад төрөөс мөнгийг аваад идсэн, буцаагаад өөрийн өрөнд нь оруулсан. Одоо хэд ч байдаг юм, бүр хэд дахин ийм хулгайг зүгээр чөлөөтэй хийж болдог. Энэ нь яагаад болж ийн вэхэр энэ чинь нөгөө хууль хяналтын байгууллагаар хамгаалагдсан. Төрөөр хамгаалагдсан. Төр гэж төлөөлж байгаа нь тэр тухайн засгийг бүрдүүлж байгаа засгийн газар, тэр тухайн өөрийг хамгаалж байгаа ерөнхийлөгч. Ийм ивэлд дор яг энэ мафийн үйл ажиллагаа чинь яваад энэ өнөөдөр одоо нууц биш хэвлэл мэдээлэлээр улс төрчинд ч ярьдаг болцсон. Тэр Эрдэнэтийн 49-ийг тэр авсан, энэ Дарханы төмөрлөгийн үйлдвэрийг тэр авсан, хөтлийг тэр булаагаад авсан. Яг хуу мэдээч хэрэг энийг олон нийтэд нөгөө талаасаа тайлбарлахаар энэ араа хувийн өмчинд халдлаа гэдэг. Би таны имийг очиж дээрэмдэж хулгайлж авчаад гэртээ оруулаад тавьчихсан. Би гэртээ оруулаад тавьчаад ч юм уу таны машиныг очиж хулгайлж түлхүүр тааруулж авчаад хүн ирээд хураах гэхлээр та хувийн миний өмчинд халдлаа гэж. Би өөрөө арын та бичиг баримтыг арын хаалгаар өөр дээрээ шилжүүлээ. Бичиг баримтыг чи өөр дээрээ шилжүүлээд авчин. Тэр арын хаалгадаж байгаа төр шүүх нь миний талын хүмүүс. Тий. Одоо ингээд Батбилэг гэдэг хүний машин биш минийх болчихж штэ. Тэгэхээр надад ямар ч боломж. Одоо над руу надаас ирээд та нэг тодорхой хэмжээнд цаг үе өөрчлөгдөөд энэ шударга ёсоо тогтоох гээд миний машин ингээд надаас дээрэмдсэн юм аа гэж авах гэхлээр би одоо өөрийнхөө хэвлэл мэдээлэл өөрийнхөө талын хүмүүсээр яриулна штэ. Ингээ хувийн хэвшил рүү дайрч байна. Коммунистууд одоо ингээд ардчиллын үнэт зүйл болсон хүний хувийн хэвшлийг хүний өмч рүү халдлаа. Хувь хүний өмч рүү халдах гэж. Тэгээ энийг ингээд ойлгох ойлгохгүй нийгмийн бас нэлээн хэсэг байна. Нээрээ тэгээд байгаа юм уу гэж ойлгодог. Та тэгэхдээ нэг юм хэллээ штэ. Арилжааны банкны эзэн Монгол улсын хараат бус шүүхийн ерөнхий шүүгчийг томилж исэн гэж энэ одоо үнэхээр бодит юм уу? Тэгэлгүй тийм би энийг чинь бүгд мэднэ штэ уг нь. Тэгээ одоо тэр Цэгмэдийн Зоригт гээл тухайн үед одоо улсын дээд шүүхийн дарга байсан. Одоо ч гэсэн дээд шүүхэд л байж байгаа ш. Дээд шүүхийн шүүгч хийж байгаа. Энэ хүн чинь бол одоо бүх хүн мэднэ. Сахал Эрдэнэ гэдэг хүн энэ хүнийг улсын дээд шүүхийн даргаар тавиулаад энэ хүнийг томилдог, энэ хүнийг удирддаг. А энэ хүн доороо бас нэг одоо яг тэр нэг хонглын гээл нэрлэгдээд байгаа нэг хэдэн залуу шүү. Ерөөсөө цөөхөн хэдэн нэр л юм билээ шүү дээ. Дөрөв таван шүүгч нар байгаа. Тэд нарыг ингээд доороо яг өртсөн бүх одоо суутай алдартай хэргүүд дээр зөвхөн тэр хэд л Харин тийм л юм л. Тэр нь одоо тэр Зоригийн хэрэг ч бай, тэр Эрдэнэтийн хэрэг ч бай, одоо эрүүгийн бай, иргэний бай бүх хэрэг дээр зөвхөн яг тэр нэг хэдэн хүмүүс л ордог. Тийм. Тэд нар нь одоо ч гэсэн амь бүхтэй байж л байгаа. Тэгэхээр тэр бүх боломж чинь байхгүй болчлоо шүү дээ. Одоо тэгээд хамгийн гол нь улсаараа мэдээд биш үү бид нар. Мэддэг болчлоо шүү дээ. Нэг сайн тал нь гэж би харж байгаа. Сэтгүүлч хүнийхээ хувьд бол юу гэдгийг юм нийгэм энийг мэддэг болцсон бол маш сайн тал. Зарим нь одоо танаас авахгуулаад зарим нь бүр мэдэрсэн. Одоо яах вэ гэдэг асуултанд хариулт хэрэгтэй шүү дээ. Энэ бүх технологичсон энэ системийг илүү боловсронгуй болгоод тий. Одоо энэ мафи биш чинь үндсэндээ бараг төрийн тогтолцоо болох нь шүү дээ. Цаашаа томорвол энийг би хэрвээ эрх чөлөөтэй болоод ингээд нэг. Эргээд энэ салбартаа орох юм, би ингээд байхгүй болгондоо гэдэг мэдрэмж тухайн үед юу ч төрж ив. Би ямар боломж? Тийм, би бол яг одоо яста яг 89 90 оноос эхлээд бүх энэ ардчиллын цуглаан жагсаал дээр яг л 18 19 дэх хүүхэд оролцож зах зээлийн эдийн засаг. Бизнес. Дамын 8 гэж биш, энэ чинь бизнес юм байна. Энэ чинь гэмт хэрэг биш юм байна. Чөлөөт зах зээл. Энэ бүх юмыг дэмжиж би залуу хүүхэд юм чинь энийг дэмжиж энэ ардчиллын төлөө явсан. Би одоо ч гэсэн ардчилсан сэтгэлгээтэй, дэвшилтэт үзэлтэй хүн. Тэр утгаараа би консерватив, одоо энэ жоохон хуучны гарал үүсэлтэй гэдэг юм уу. Ман намыг бас тухайлан бас аягүй шүүмжлэлтэй ханддаг байсан. А би ман намд бас байсан. Нэг цаг үед 5-аас 15 хүртэл 10 жил херата Монголын ардчилсан социалист залуучуудын холбоо гэж байгууллага харьяалагдаад тэнд ингээд бас одоогийн Намзаах юм биш үү? Тийм, тэр үед тийм нэртэй байсан юм. Тэгээ би 15 онд гарч ирсэн энэ намаас. Тэгээ би одоо бол нам бус. Тэгэхээр би зүгээр юу хэлэх гэж байна вэ гэхээр миний сэтгэл зүйд бол ардчилсан нам, ардчилсан дэвшилтэт үзэл гэдэг бол миний тааламжтай бизнесийн тааламжтай орчин гэж ойлгодог байсан. Харамсалтай нь энэ бол ардчилсан засаглалын үед бол хамгийн их хоригддог, дээрэмдүүлдэг, хонгилддог ийм цаг үеуд байгаад байсан, их сонин. Ардчилсан нийгэм нь өртлөөсөө ардчилсан бодож итгэсний таг эсрэг нь байгаад. Яг таг эсрэг нь байдаг, хамгийн их дээрэмддэг, хамгийн их луйварддаг, хамгийн их хурдан яармаг одоо яаруу иддэг, уудаг нэг тийм ийм засаглал явдаг. Ардчилсан ерөнхийлөгч, ардчилсан засаглал үед ийм харамсалтай. А нөгөө ман бас нэг сайн хэлээд байх юм байхгүй адилхан. А гэхдээ яг өнөөдрийн манай цаг үед бол яг өнгөрсөн цаг үед бол энэ хонгилддог, дээрэмддэг, хувийн хэвшлийнхнийг барьж хориод дээрэмдээд байгаа ийм үзэгдлүүд бол харьцангуй байхгүй болчихоод байна. Энэ надад бол одоо хувь хүний хувьд бол их зөв байна. Нэг талдаа тааламжтай. Ер нь байхгүй болчихоод энэ үү, зүгээр тан дээр л хааштай ч ирсэн юм чинь тан дээр очихгүй болохоор тэгж мэдрээд байгаа юм. Эргэн тойронд бол тэгж харагдахгүй байна. Бас харьцангуй тийм одоо хувийн бизнес хийгээ явж байгаа улсууд. А мэдээч хэрэг энийг нөх хольж хутгадаг. Тэр нөгөө нэг төрийн өмчийг давуу ирэхээр тэр нүүрсийг ч юм уу тэр эрдэмтийн 49% эднийг авцсан улсууд бол шал өөрөөр энийг одоо эргээд хувийн өмчинд халдлаа малдлаа гэсэн өнцгөөс тайлбарлах гээд байдаг. Тэр бол тийм биш л дээ. Энэ бол Тэгэхээр чинь таныг ч гэсэн бас яг тэгсэн байх чинь тэгсэн юм. Хулгайтайгаа хөөцөлдөж байгаа хэлбэр. Энэ утгаараа бол би бол тэгж харахгүй байгаа. Зөвхөн яг нөгөө талдаа бол энэ бол тодорхой хэмжээнд дэвшил харагдаж байна. Төрийн хулгай энэ төсвийн хулгайг бол маш сайн тодорхой дэлгэж олон нийтийг бас сэрээч чадж байна. Энэ утгаараа бол энэ бол бас сайн дэвшилттэй үйл хэрэг. Арга хэмжээ бол авагдахгүй байна. Энэ бол баахан хулгайчтайгаа мэдээлэл. Энэ бол нөгөө тэр тухайн эрх барьж байгаа засаг эрх мэдэлтний хамааралд хяналтанд байдаггүй. Тэр одоо засаглал шүүх прокурор байна. Сая бас нөгөө сэтгүүлчдийн эрэн сурвалжлах сэтгүүлчдийн клубээс нийт энэ өнгөрсөн хугацаанд явсан нээлттэй сонсголууд байна шүү дээ. Энийний үр дүнд илэрсэн зөрчлийг холбогдох эзнээр нь барагдуулсан бол Монгол улсын 2 жилийн төсөв хаанаас ч их усүргүйгээр босгоор байна гэж гарч ирлээ. Аймаар угаас юм. Тоон баримтууд бол тэгж л гарч ирж байна. 2 жилийн төсөв энэ хулгайч нар дунд явж ийн гэхээр бидэнд өөр үүний илүү хажуугаар нь ямар боломж үлдэх вэ л гэж бодоод. Студид өнөөдөр урилга хүлээж авч ирсэн зочин Алтан Дорнод Монгол компани захирал Тордон Ганболд гэж хүн байлаа. Тэгээд бидний урилгыг хүлээж авч ирсэнд баярлалаа. За өөрийнхөөрөө байж илэн далангүй асуусан асуултанд хариулт өгсөнд баярлалаа. Ажилд нь амжилт хүсье.